Ne tutuyor musun? Hadi, tak. Yok, şimdi yoksa daha iyi yok ki.
сансарт хөдөлгөн дахин төрлийг авах болно гэж хэлсэн байна. За тэгээд тэнгэрүүд бол төгс хийгээд явах түрээгүй. Загар уудны хаанч гэсэндээ төгс хийгээд явахыг олж чадаагүй. Учираас эргээд 6 жилийн хамаг амтны аль нэгэн төрхөн дамжиггүй маа гэж хэлсэн байна. Мөн 33 тэнгэрийн орон жаргалтай байдаг боловч эцсээ гарахын аргагүй зовлон дундаг. Зайлхын аргагүй тийм зовлон эргээд унд юм аа гэж хэлсэн байна. Тэнгэрийн бодгол ийм биес сайхан өнөр хангалттай ч гэсэн тэр нь тэдний өхлийн ёр эрхийн цагт бизнес сайхан өнөр өнөртдөг, ахлын өнөр өнөртдөг байсан бол тэр нь хүртэл өнөртөж гарахаа бол. Бас биесийн цацрагдаг гэрлэн ч үгүй болно. Цэцгэн эрхсэн чувирдаг. Бас тэр цэцгэн эрх нь өнггүй зүс муутай маш хуучин болж үсэгдэг. Бас бусад тэнгэрүүч гэсэндээ зайгаан бариад тэр одоо эвгүйтгэж байгаа тэнгэрээс зайгаа байж цухтаадаг гэж байна. А тэр мэтсэн цаашлах тэр тэнгэрийн амьтад бодвол найс нөхөргүй ганцаардаад өхлийн орн оржээ гэж өөрт нь мэдрэгддэг. Тэгээд тэнгэрийн 7 хоногийн эцэс буйн нь барагдаж өхөх цаг ирдэг юм аа гэж хэлсэн. Тэнгэрийн тансаг байтал бүгд үгүй болоод буйн нь барагдаж өхөл ирэх болдог. Эцэстээ сэтгэлээр маш их унана. Гэхмэчсэн энэ тэнгэрийн зовлон амьтан ч гэсэн маш их зовлон байдаг гэж хэлсэн. За урд энтгийн магадаа уусан их намхтай газар байсан байна. Нэгэн тэнгэр ирээдүйд төрөх газара болгоос нь тэр газар магада улсын балчиг намхтай газар төрөх юм байна гэж урдаас урьдчилан мэдсэн баг. Тэгээд бас хүүхд төссөн хүний нэгэн хүү болж төрөх тийм тавилантай юм байна гэж ингэж урьдчилан өөрийнхөө дараагийн төрлөө болгоосан баг. Тэгээд нэг удаа тэмээ унаад халуун эсэнд явж байтал ганц хүүгүнтэй хүний ганц хүү тэмээл туулуулаад өгч байна гэж урдаас болгоход их нь маш их уу гашуу болж байна гэж урдаас болгож ингэж харсан баг. Тэр мэд 500 төрөлтөө зовхыг урдаас мэдэрсэн тэнгэрийн бодгол сансрын зовлонгоос тийм ч хэлбэр гарахгүй юм байна гэдгийг ухаарсан. Хэдийгээр тэр тэнгэр тэр язгуур төгөл төрөх хүмүүний төрөл төрөх болсон ч гэсэн тэр тэмээ туулуулаад насрах юм байна гэдэг ингээ өөрийнхөө дараа дараагийн энэ төрлийг ирээдүйд авах төрлүүдтэй энэ тэнгэрүүд мэддэг гэж байгаа. Яг л бол тэнгэрийн зүүн бэлэгтэй учраас. Тийм учраас эдгээр тэнгэрийн орон төрсөн ч гэсэн номыг л үлдэхгүй бол үнэхээр төгс хийгэр чадахгүй юм байна гэдэг. Маш сайн ойлгох хэрэгтэй гэж альцсан байна. За мөн нагарчуна богд альдах та. А өөрийн найзтай илгээсэн цагтэл химээх содор би тэр содортой айлдсан байдаг. Хүмүүний болон амтан хүмүүний амьдрал төгсхийн үед маш их зовлон айц төрдөг юм аа. Тийм учраас энэ айцыг даван туулахын тулд Рошо Дэди ном Бурхан Багшийн айлдсан номыг үзэхээс зур зам үгүй гэж айлдсан байдаг. Дүрстэй болон дүрсүгийн тэнгэрийн орондоч зовлон бий. Дүрс тэнгэрийн оронд зовлонгийн зовлон гэж байхгүй ч гэсэн боруухийн зовлон түгээмэл хуран үлдэхийн зовлонгууд гэж байна. За ингээд цаашлаа Даяны дөрвөн орон гэж байгаа. Эхнийх нь дүрс тэнгэрийн гурван даяны орон гэж байгаа. Хоёрдугаарх нь гурван даяны орон. Дөрөвдүгээрх нь дөрөвдүгээр даяны орон. За эдгээр дөрөвдүгээр даяны оронд 8 орон нийт 17 орнууд байдаг. Түүний цаанд дүрсгүй тэнгэрийн орон, орчлонгийн үзүүр, сүнс хязгааргүй, за юу ч үгүй, огтруугаа хязгааргүй гэж ийм орнууд бий гэж хэлсэн байна. 6 зүйлийн хамаг амтны нэг. Зургаан зүйлийн хамаг амтан тэр мэтлэн эргээ дахин төрлийг аваад байдаг. Тэгээд дөнгөрийн яран төрсөнч дахиад гим алдаа нисвансын ихэд эгэд босад төрлүүдэд төрөх юм нэгсэн дан сансрын хурд гэж нэрлэж байгаа тэр хурднээс одоо хурдны орчил гэж нэрлэж байгаа тэрнээс гарахд маш хэцүү шүү гэж ялж байна. За ингээд цаашлаад зогчин болон махамудра
хэмээхийн дээдийн номд суралцахын тулд заавал сурсагч нар одоо тэнд зочин Мухаммадрагийн номыг ойлгохыг хүсэх гэж байгаа. Тэгэхээр бодголоодын хувьд эхлээд суралцагч шавнарын хувьд эхлээд заавал эдгээр судрын номуудыг маш сайн ухаарах хэрэгтэй. Эдгээрийг ойлгохгүй бол хэдийгээр Мухаммадраг буюу одоо дээд энэ их боторлогын номыг залгасан ч гэсэн хөтлүүлсэн ч гэсэн ухаарал хийж ирэхгүй гэж айлцсан байна. Магдарах сэтгэл маш чухал. Тийм учраас энэ хорвоо ертөнцийн эдгээр зовлонгоос үнэхээр би магдахарья гэсэн сэтгэлийг маш сайн ухаарах нь хамгийн чухал. Үүлийн үрийн хаялгаар бид нэр энэ гурван ертөнцийн оронд дахин дахин төрсөөр байдаг. Хэдий тийм боловч Мелбогийн жишээ бол гайхамшигтай. Энэ хүмүүн төрлөختөн бидний хувьд гайхамшигтай одоо төгс гэрлийн хотод хүрч болох юм а гэсэн жишээг үзүүлсэн байгаа. Сансарт хаан чорсон зовлонгоос цухтаж бид чадахгүй шүү дээ. Харин тэр зовлонгоос гарахын тулд эхлээд магад гарахын сэтгэл бас төвчээр хатуужил ном буйнд шамдахын тухай гэгээр бод хутаг биднес хол биш юм шүү гэдгийг маш сайн ухаарах нь хамгийн чухал. За архад гэж байгаа. Архад дайжимбай гэж байдаг. За архадын хувьд бол маш их ариун явдлыг эрхэмлээд зовлонгоос гэтлээд орчлонгоос гарах уйдах сэтгэлийг маш хүчтэй хатуу үүсгэдэг. Нагчна богд алдахдаа зовлон бүхний үндсийг таслая гэх юм бол орчлонгоос гэтэлж магад гарах сэтгэлээр төгс гэгэрхийн хотхийг хайж олох хэрэгтэй гэж айлцсан байна. Оюун бодлоо сансрын үнэн бодит зовлонгоос буцаах нь хамгийн чухал байдаг. Жуучи болдон алдишагийг айлцахдаа магад гарах сэтгэл үнийг маш сайн бодож, үний талаар үргэлж шийдвэр болгон сайн бодож байх хэрэгтэй. Тэгхийн бол баг бага орчлогоос уйдах сэтгэл төрсөөр төрсөөр эцэг гэгээлийн хотхор улам дөхөх болно гэж айлцсан байна. За тийм учраас Гамбабо гэгээдний айлцсан энэ хүү дөрөв номын одоо эхний болох нь магад гарах үе сэтгэл орчлонгоос оюун бодлоо номонд зүглүүлж орчлонгоос гарах сэтгэлийг маш сайн төрүүлээд хүний тэр оюун хаан бодлоо үнэхээр энэ дээдийн ном гэдэг энэ гайхамшигтай өвдөс энэ гайхамшигтай гэгээлийн номыг одоо шат дараалан айлцсан бурхан багшийн айлбар тэр номодос сурцсан хамгийн чухал юм шүү гэж айлцсан. За хоёрдугаархан номыг мөрд одуулах гэж. За тэгэхээр нэгэд оюун бодлоо нэг талдаа болохоор орчлонгийн элдв гим мэргүү зовлон бүхнээс өөрийнхөө сэтгэлийг ингээд буцаачлаа. За тэгвэл цаана нөгөө талд нь юу ирэх вэ гэхээр за нэг хаалгыг хагаад нөгөө хаалгыг нээж байгаатай адилхан харин оюун санаагаа номонд зөвлүүлж номын мөрд одуулах арга. За энэ аргыг хайж за үнийг маш сайн судалж ойлгох хамгийн чухал. За мөн жонжиг зава буюу бодсодын явдалд орох үе хэмээх номонд айлцсан байгаа. Сэтгэл хэдий чинээ их самуурах юм бол бясалгал төдий чинээ их самуурч олно шүү гэж айлцсан байдаг. Тийм учраас сэтгэлийг самуурлахын тулд төрний энэ орчлонгийн зовлон эдгээр бүгдийг маш сайн бодоо. Одоо өмнөөс гарах ганц арга бол бод сэтгэл хоосон чанарт зоригдсан асыг тэр гэгэрлийн сэтгэл ариун номын гэгээ мөрдөл өөрийнхөө сэтгэлийг одуулах нь хамгийн чухал юм шүү гэж сайн бодоорой. За тэр мэтчлийн хоёрдугаар бодол орж ирсэн ч гэсэн түүнийг байрах, тайних, сэрэмжлэх сэтгэл бидэнд хамгийн чухал байдаг. За энэ хоёр дахь бодол гэдэг нь юу гэсэн үг вэ? Хэрэг нөгөө оюун бодол маань түрүүн орчлонгийн зовлон хаасан орчлонгийн элдв гим эргүү бүхнээс өөрийнхөө оюун санааг буцаасан авч дараагийн одоо гэгэрлийн замуурт орж байхад маш их сэрэмж чухал байдаг. Мэдрэв богд айлтахта бодол орж ирсэн ч санамсар болон мэдэмсэрт сэтгэл тэдгэрийг хүчгүй болгох юм аа гэж байна.
бодлоор жирсэн ч гэсэн санамсар мэдрэмжээр сэтгэл байхгүй л хэдгээрийг хүчгүй болох. За түүний одоо жишээлх юм бол ингэсэн байна л да. Усан онгоц дээр шууд эцтэй нисэн нисэн эцтэй ерөөсөө онгоцон дээр буухаас газар байхгүй бол. Нэгсэндээ далайд одоо хөвж байгаа маш тийм том хөлөг онгоц байна гэж бодъё. Тэр хөлөг хөлөг онгоцон дээр эргээс их газраас суурай газраас хүмүүстэй чуг тэр онгоцон дээр шуу бас нисэн байж болно да. Шуу орж ирнэ. Тэгээд нөгөө шуу маань далаад нэгэнд гарцсан тэр задгаар далаад нэгэнд гарцсан явж авах цагтаа тэр шуу хэдийгээр нисээд тэр хөлөг онгоц орхиод явсан ч гэсэндээ орхиод нисэн ч гэсэн өөр буух газар байхгүй шүү. Усан дээр бууж болохгүй. Тэгэх юм бол одоо живх аюулч байт юм уу? Янз бүрийн гим алдаа уух аюулга гарч байгаа. Тийм учраас эргээд хичнээн нисэн ч гэсэндээ цуцад цуцсаар байгаа. Далавчин цуцаад эргээд ирэхдээ хөлөг онгоцтой дээр л ярддаг. Гэсэн баг. Тэр мэд сэтгэл бодлуудыг дагаж нисэн ч гэсэн эргээд багшийнхаа бодох юм бол тэр багшийн айлсан тайхамштай сургаалыг санахад бодлууд эргээд хүчгүй болоод сэтгэлд эргээд уусдаг юм аа гэж айлсан. За ингээд цаашлаад Нянтай Ранжил гэж байгаа. Парадика Пута Шарвака Пута гэж ийм Нянтай Ранжилийн зам мөр гэж байдаг. Эдгээр зам мөрд суралцагсад их хөлгний зам мөрт орох нь маш чухал байдаг. Одоо айчмда төгс гэгэлийн утгыг олохын тулд заавал төрөний Нянтайжийн зам, Аранжилжийн зам буюу одоо тэр зам руу явсан ч гэсэн Архатын замаар явсан хэрэгээ заавал төгс гэгэлийн тулд их хөлгний зам мөр, даван дотроо нууц тавны зам мөрт орохоос өөр байхгүй маа гэж хэлсэн байна. Үүнд нинжин сэтгэл, бодис сэтгэл маш чухал. За хоёр бодис сэтгэлийн тухай тоош айлцсан байна. За гадамбай лом нар ингэж айлцсан байна л да. Нэгдүгээр нь магад гарах сэтгэл, хоёрдугаар нь бодис сэтгэл, гуравдугаар нь хоосон чанар. Энэ гурав бол хамгийн чухал юм шүү гэж айлцсан. За энэ бол Вогломын айлцсан сургаалт байдаг шүү дээ. Энжин Джонсон Яндугийн даваа буюу анханд нь орчлонгоос магад гарахын сэтгэлийг маш сайн дуурал. Хоёрт нь буюу дараад нь бодис сэтгэлийг маш сайн дуурал. Мөн түүний дараад нь хоосон чанарыг таньсан бэлэг ухаанд маш сайн суралцах хэрэгтэй гэж айлцсан байна. Бодис сэтгэл гэж юу вэ гэхээр анханд нь нэгүсэл хайр энергисэл хэлдэг. Агмаа чурбаа майлдахдаа хэрвээ та нэгүслийг гол мөрний нэгүслийн гол мөрний усыг үл тасал болоод бодис сэтгэлийн мод ургаж төлж яваад навч нахаа цэцэх нь улам сайхан дэлгэрсээр байх болно жаалцсан байгаа. За түүний цаад утгын юм бэ гэхээр Дармакая, Рупакая хоёр улам дэлгэрнэ гэсэн үг. Тэгэхээр нэгсэндээ бод сэтгэл байх юм бол тань үнэхээр сэтгэлийн үг язгуур болсон. Тэр гайхамшигтай Дармакая язгуур гэх. За мөн түүний сэтгэлийн үг язгуур төрдик Самбогакая төгс чангалангийн лагшин. Номын лагшин хоёулаа төгс төгөл төрөө болно гэсэн. Эдгээр бүгд цаана бод сэтгэлтэй адилхан. Яг л бод сэтгэлийн модыг ургаж төлжүүлэхин тулд тэнд заавал энийг нэгүсхэн гол мөрний ус хэрэгтэй гэж айлцсан байна. Хэрвээ бид бод сэтгэлийг улам бат биш болгох юм бол элдв, өвчин, халдвар, хижиг зэрэг өнөхөө алга болно. Тиймээс эхлээд асрал, хайрын сэтгэл маш чухал юм аа гэж айлцсан байна. За мөн жоо жигдэн сүм гэгэнтэн нэгэн удаа өөр одоо бяцлал хийж явах үедээ оюун өвчин гэж их аюултай тийм өвчнөр өвдсөн байгаа. За тэгээд тэр өвчнийг тусаад өгөхөөс өөр аргагүй болсон байна. Тэгтэл тэр өвчнөө яаж гэтлэх вэ гэж оороо маш сайн бодож бяцлаа. Тэгсэн чинь дээр юу бодсон гэхээр би ерөөсөө төгс гээгэр хэс тааш. Би энэ судлаас босохгүй гэж ингэж маш хүчтэй хатуу бяцлал суулсан байгаа агуй. Ингээд тэгж бяцлал суулсны ч гэсэн тэр бяцлалын гол хүчний юу байсан бэ гэхээр бодис сэтгэл. Хамаг амтны гэсэн бодис сэтгэл. Тэр бодис сэтгэлийн хүчээр нэг оюун өвчин аянда байхгүй болсон. Ингээд бүр уртнаас очиод 80 гаруй нас болж. Их сайхан насан утгыг олсон. За тэр хугацаанд ч маш олон шавнар гээгэр үзсэн.
зүүн гач 30 гаруй олон шавнарыг төгш гээдний хутгийг уурсан гэж түүхэн байдаг. Зам гэтэл хүн элдний чимэг хэмээх шударга тайлдах та. Гэгээлийн асарт нэгүсэлгүй түүнд элдв зовлонгийн нэрнч үл дуулна хэмээн альцсан. Тасралтгүй нэгүсэл маш хамгийн чухал шүү гэж альцсан байгаа. Бод сэтгэл бусдадч маш хурдан тусыг хүргэдэг. Билэг ухаан нэгүсэл хоёр хамаг амтанд маш түргэн тусыг үзүүлдэг юм аа гэж альцсан. Хэн нэгэн нэгэнд бусдад туслах хүч үгүй гэж өөрийгөө бодсон ч гэсэн дахин дахин бод сэтгэлийг бяцлахад аянда хүч төрдөг. Бод сэтгэлийг хүчтэй болгож бяцлах хэцүү ч гэсэн энэ бол боломжтой юм аа. Учир нь таны өөрийн сэтгэлийн үүж их юм. Бод сэтгэлийн 37 гарын амлах хэмээх сударт айлтсан байдаг. Бүх зовлон ганц өөрийг бодсноос бий болдог. Харин бусдыг зовлон үнэхээр барахыг хүссэн бод сэтгэлийг үргэлж төрүүлэх юм бол төрүүлж байх юм бол тэр бол гэгээр л болдог. Тийм учраас бодсодгоо хүн хүний гарын амлаг бол энэ юм аа гэж айлтсан. Тиймээс эхлээд залхуг төвчих нь хамгийн чухал. Бусад хүмүүс ч гэсэн надтай ижлэх юм зовлон ис хүсч жаргалыг хүсдэг шүү дээ. Гэвч лагны дамбаа хэмээхэд гээд ламын альцсан лочин цээжэд маа гэв одоо. Оюун судлах нь 8 мөр шат мөр гэж одоо ном байдаг. За тэр номонд одоо 2 шат ном бий. За тэр номон дээр юу гэж альцсан бэхээр бүхэл эд зүйлсээ бусдад өгөөд тэдний бүхэл ялалтыг өгөх болтугай. Тэдний бүх алдаа дормжлуулыг биеэр нуусаар өөртөө авах болтугай гэж ислэгдэг. За энэ шат ном гардаг. Бас гэвч Чигава гэж та тийм гэгэнт байсан. За гэвч Чигава гэдэг ном бол гэвч Ланы Дамба хэмээх гэгэнт хаан байна. Энэ Дожин Цэгжтмаа гэдэг номыг үзээд энэ гайхамшигтай ном байна. Тэгэхээр энэ номыг заасан, энэ номыг одоо тойрвсан буюу бүтээсэн лам нь хэн бэ гэсэн чинь гэвч Ланы Дамба гэсэн байна. За тэгээ гэвч Чикава гэдэг лам энэ Ланы Дамба гэгэнтэнтэй уулзахаар хайж явсан баг. Энэ хүн хаан байна вэ? Тэгэл хаст очсон. Эцэст нь уулзъя гэж бодоод явсан чинь Ланы Дамба харин бурхан болсон байсан. Одоо түүний шавтай нь уулзъя гэсэн чинь гэвч Жан Шумба гэж Додива хоёр шавна байж байгаа гэж ингэж хүн хэлсэн байна. За тэгээ тэдэнтэй уулзсан баг. За тэр хоёрын нэг нь тийм арай залуу тийм лам байсан тэр гэвч Лари Дамбагийн шав байсан ба. За ингээд таашлаад тэр гэвч Лари Дамбагийн шавас гэвч Чигава гэдэг лам бол энэ гайхамшигтай номыг хүртэж хойш хойш нь энэ их сайхан одоо Ложин Цэгжидмаа гэж нэрлэх юм даа. Оюун судлах 8 шат ном гэж байгаа. Тэр номыг бяцлагаад ингээд төгс гээд хүрсэн гэсэн байна. За ингээд цаашлаад гэвч Лари Дамбагийн бас нэгэн шав Шарава гэвшийг олж бас уулцсан байгаа тэр гэвч Чигава гэдэг лам. Дараа нэг өдөр гэвч Шарава гороо хийх үед гэвч Чигава уулзаад багшинтай номон дотор би 2 шат номыг уншаад тэгээд түүнийг бассан гэж бодсон ч миний сэтгэлийн үзүүрийг үнэхээр хөвсөлж үзсэн шүү. Тэгээд цаад ямар учир байна түүнийг та альдч өгөөч гэсэн баг. Яг л бол багш нь тааллуулсан энэ дээр шавас нь асуусан баг. Гэвч Шарава гэж альцсан баг. Би харин насаараа энэ хоёр шатыг л дотроо бодоод бяцлагаад л байна л да гэж хэлсэн байдаг. За тэр түрүүний хоёр шат шүү дээ. Хин намайг үгээр дормжлно, хин намайг элдв үгээр алдаа, гмийг, хоригийг минь уутна. Тэдгээр бүгдийн дормжлол бүхнийг би нууцаар өөртөө авах болтугай гэж зайлсан байдаг.
За энэ номыг чинь далайлан багш маань гайхамшигтай сайхан айлддаг шүү дээ. За ингээд насаараа энэ хоёр шатыг дотроо бодоод бяцлахад байна да гэж мэд хэлжээс гэж тий шавь. Тэгэхээр энэ бол хайр энергийг төрүүлэх маш сайхан жишээ юм л да. Бас бяцлах харгын хамгийн гайхамшигтай жишээ юм аа. Хамгийн том миний их мөн гэж бодох бяцлах үед жинхэнэ нинджин сэтгэл төрж үүсдэг. Энерги нэгүслийг хамаг амтанд тэгш түгээмэл төрүүл хэрэгтэй байдаг юм аа. За мөн метро богдаалцсан байна. Өчүүхэн цулын гэрэл мэт сүмэлц халуун дулаан илч гэрэлтэй хайр энергийн сэтгэлийг тэтгэн тэтгсээ хязгааргүй галтөл гэрэлтэй нарам мэт нэгүсэнгүй сэтгэлийг бүтээж бусдад туслах боломж хэн бүхэнд нээлттэй гэж альцсан байна. Энэ мэтлэн бяцлах юм бол бурхан бүгд болоо гэж бүгдээ бурханы утгыг олно гэж альцсан байна. За ингээд цаашлаа өөрийн энэ насны ихийн ачийг санах мэт хамаг амтны ач их гэж нэгүс үнгүс тэлийг үүсэх хэрэгтэй. За мөн хоёрдугаархан хамаг амтны бодис сэтгэлийг болон бод сэтгэл энергийн сэтгэлийг үүсгэх хэрэгтэй. За мөн үүнд цаашаад очир пүр бурхны ном байдаг. Ялангуяа Мажир Килай гэж нос тэмдэг ном ба. Очир пүрвийн номонд айдсан байдаг. Хүмүүс дотор Ригба Шижин пүр ба гэж хаддаг. За энэ одоо юу шүү гэхээр их оюун ухааны бэлэг бэлгүүний пүр гэж айлцсан байдаг. За тэгвэл тэр нь юу юм бэ гэхээр өөр сэтгэлийн үг язгуурд шууд пүр бурхныхаа оюун ухаан бэлэг бэлгүүнийг бяцлагддаг. Тэгэхээр тэр Ригба болж байгаа яриг ба марик ба буюу бид хэрвээ ертөнцийн бодлыг бодоолах юм бол марик ба буюу мухкас алахгүй харин тэр очилт пүр бурхныг ядан бурхны сэтгэлийг өөрөө сэтгэлтэйг нэг болгочих юм бол бидний тэр сансар зоригцсан байсан сэтгэл маань нирван зоригцсан тэгэхээр хамаг амтныг төгс гээгэр үлээ гэсэн юм гайхамшигтай риг ба болж байгаа. Тэгээд тэр риг ба гэдэг нь цаанаа ишижийн пүр ба буюу одоо их бэлэг бэлгүүний пүр болж өөрийн сэтгэлийн уг язгуур одоо очилт пүр бурхан өөрөө бий болж хүсдэг гэж альцсан байна. За тэр яаж үүсдэг юм бэ гэхээр өөрийн биеийг пүр бурханы ядан бурханы лагшин бодох хэрэгтэй гэж альцсан байна. За тэгээд тэр мэтлэн бяцлагаад ирэхээр өөрийн дээд биеийг болохоор Важиркалая Важикумара гэж одоо бурханы буюу одоо энэ очилт пүр бурхан нөгөөх нь очилт залуу их бурхан гэсэн яв юм бурханы дүрээр өөрийнхөө дээд бий бодно гэж. За харин доод бий болохоор мандлын бүх бурхтын 78 бурхтын пүрвийн хот мандал боллоо гэж мэж бодно. Ингээд сэтгэлийн язгуур өөрөө очилт пүр бурхан болоод өөрийн сэтгэл Ригба болж байгаа маа. Ригба буюу очилт пүр бурхны бэлэг бэлгүүн болж байгаа. Гэх мэтлэн ингэж хуврагддаг маш нууцын аргад бий. За ингэ цаашлаад сэтгэлд орж ирж буй бодлын энэ төрлийн сэтгэлийг гэгэрлийн замд уруулж болдгийм аа гэж байна. За тэр уруулж болно. За энэ зам мууч суралцах нь хамгийн чухал. За нэг суралцахын тулд эхлээд яах вэ? Заавал гомбол намын айлтсан энэ мэтлэн сайхан бол дөрвөн номыг гэлхэн эрдний чимэг хэмээх номыг маш сайн ойлгож, маш сайн сонсож судлах хэрэгтэй. Нянта аранжилын замбар гэж байгаа. Нянта буюу одоо Парадика Будда, аранжил гэдэг нь Шарвака буюу Шарвака Будда гэж. Шарвака Будда, Парадика Будда гэж нэрлэж байгаа. Эдгээр зам мөрөө тэр мэд арга харин байдгүй маа. Харин сэтгэлдээ нэгүслийг илүү их дадуулдаг. Гэвч Нянта болон аранжилын энэ зам мөрөө үүсгэх нэнжин сэтгэл нь бас л хязгаарлагдмал байдаг. Тиймээс их хөлгөний зам морын их нэгүсэл бод сэтгэл бол илүү их багтаамжтай бас нээлттэй цаглашгүй их нэгжин сэтгэл байдаг. Майд бурхны айлтар байдаг. Хинч зовлонгийн эцэст гард болдгийм аа гэж зовлон эцсийг туулж зовлонг бүрэн төгс гэтлэгдэг хэмээн айлтсан байна. Жүд лама гэж одоо судар байгаа утаара таамтраа гэж нэрлэдэг.
За энэ хүү Утара Тантра гэдэг номонд айлтгатаа Майдер бурхны айлтсан 5 ном байдаг. Түүний нэг ном шүү тэр Жүдламад айлтгатаа. Амтны үгийн байгаль язгуур сэтгэл өөрөө бурхан юм аа хэмээн айлтсан байна. За үүнийг бол санскритээр Татагата Гарба гэж нэрлэж байгаа. Дичиг юм уу? Төвдөр бол төвшин шиг юм уу? Боёо түүжсэн залгасны шим амтан бүхний уг сэтгэлийн үе язгуур. Маш асар тунгалаг а ивэл хуурмаг гоошд байж айлцсан байна. За тэр мэтлэн тэр бурхны сэтгэлийг маш сайхан хөгжүүлээд сэтгэл бурхны утагт зорход 6 баримтыг маш сайн суралцах хэрэгтэй. За үүнд 1-дүгээр нь өглөг, 2-дүгээр нь сахил самар, 3-дүгээр нь төвчээ, 4-дүгээр нь хичээнгүй, 5-дүгээр нь даяан бясалгал, 6-дүгээр нь бэлэг билгүүн гэж. За энэ 6 баримт маш сайн сурцох хэрэгтэй. За үүн дотроос өглөг гэж яг юу хэлж байгаа вэ? Хармыг төвчгэд. Хармыг төвчих юм бол өглөгийн язгуур төгөлдөр бол. За цаад сахил самарын язгуур юу юм бэ гэвэл дүрм цаад хуулийг салхих байдаг. За 3-дугаар боё одоо төвчээр төвчээрийн одоо ирэмдэг юу юм бэ гэхээр бусадтай маргахгүй байв. Тэр л маш сайн төвчээр бол. За дараа нь болохоор зэрэг хичээнгүй гэдэг юм бэ гэхээр амгтаа сэтгэл залхуу төвчих юм бол тийм бардам өгөр болох юм бол маш сайн хичээнгүй өсөж байгаа. Мөн өхөл мөх усыг санах юм бол тэр хичээнгүй болж байгаа шүү. Хичээнгүй баримт. За 5 дугаар нь ганцаар бэлслэх сэтгэлээ маш сайн ажиглах юм бол энэ даяан бэлслэл болно гэж. 6 дугаар нь өөрийн сэтгэл. Үнэнч шударгуг ирэх юм бэлэх нь бэлэг бэлхүүн болно гэж. За Махаяна буюу их хөлгөн. За их хөлгөн үн дотор очир төлөгийн ном гэж бас байгаа. Тэгэхээр эдгээр номонд айлтгатаа очир төлөгийн ёсонд ялангуяа ороход заавал бурхны үүсгэл болон төсгөлийн зэргийг бэлслэх хэрэгтэй болдог. Эдгээр нь аянда суур болно гэсэн байна. Түүний суурын 6 баримтад маш сайн тулгуурлалт юм аа гэж. Түүний суурт нь үүсгэл болон төсгөлийн зэрэг түүний дараа нь 5 гишүүнд маха мудра бэлслэлийг үүлдэх. За ингээд цаашаа 4 кая гэж нэрлэж байгаа. Дөрөн кая гэдэг нь болохоор юу хэлээд юм тэгэхээр яаж вэ? Одоо бурхны дөрвөн лагшин хэлж байгаа. За үүнд анх дугаарх нь ховлогын лагшин. Хоёр дугаарх нь төгс чаргалын лагшин. Гурав дугаарх нь номын лагшин. Дөрөв дугаарх нь мөн чанарын дээд лагшин гэж. Дөрвөн лагшингийн тухай сургаал номлоотыг маш сайн судлах хэрэгтэй. За ингээд цаашлаад гүрэн йогаг байгаа. Ламын багшийг бэлслэх. Багшийн үг үзрийг маш сайн төгсгөл болтлоо маш сайн бичлэх хэрэгтэй. За ингээд цаашаа төгсгөлийн зэрэг буюу Махамудрагийн номыг судлах юм хамгийн чухал. За ингээд цаашлаа хоосон чанарыг бичлэхэд өөрийн сэтгэлд болон өөрийн сэтгэлийн байгаль язгуур хоёр хоосон чанар эдгээр бүгдийг тодорхой харуул эдгээр бүгдийг нэг болгож бичлэх нь хамгийн чухал маа. Эдгээр бүхний хамгийн анхны суурь нь бодит сэтгэл юм аа гэж хэлсэн юм. За Махамудрагийн номд айлтгатаа судар тарныг судлахгүй болвол Махамудраг ойлгохгүй гэж хэлсэн байна. Ядан бэлслэх ялангуяа 4 кая гэж нэрлэж байгаа та түрүүний айлтсан тэр бурхны 4 лакшингийн тухай гүрү йога Махамудра бүтээдэг бүтээхийн их хүчийг бүтээх юм бол их хүчийг олоод эцэст нь маш сайн зориулга ярилыг тавих хэрэгтэй. Үсгэлийн зэрэг, төгсгэлийн зэрэгэд гэгээрэлт хүрхэн дамжиггүй. Тиймээс эдгээр хоёр зэрэг бол гэгээрхийн зам мөр юм шүү. Бод сэтгэл бүхний суур, 6 баримтаа түүнд тус дэм хүчийг өгдөг. 4 кая гэж нэрлэж байгаа тэр бурхны 4 лагшин, гүрэн йога, төгсгэлийн зэрэг эдгээр бүгдийг маш сайн бэлслэх хэрэгтэй. За үүнийг бэлслэхийн тулд бас өмнө өгүүлсэн шамата буюу амьдлангуу орших бэлтгэл випашта буюу үлэмж үүсгэх бэлтгэл эдгээр бүгдийг маш сайн ойлгож авах хэрэгтэй гэж айлцсан байна.
Эдгээр бүгд Махамудын бясгал бүтээлийн гол суур болж байгаа, өмнөх бэлтгэл нь болж байгаа маа гэж хэлсэн байна. За, Амилрав бүгд алдахдаа Симжа номлоо нинжи гом, Харалууд үгжи чимбар гом, Живар зави ламо гом, Домбо нилло гом юнсрин чилон овин чая тоо гэж гайхамшигтай сургаалыг альцсан. За, энэ Милуудын таван гишүүнд Махамудрын ном юм байна. За, энэ одоо ямар очиртай вэ гэхээр, хамгийн анханд нь Симжа номлоо нинжи гом гэдэг нь юу гэхээр, хамаг амтанд үргэлжид нэгүс өнгөс сэтгэлийг бясалгаж яваарай гэсэн. За, хоёрдугаархан өөрийн сэтгэл, өөрийнхөө биеийг үргэлжид бурхны лагшинд бодож яваарай. За, үүн дотроос бол маш их нэгүс өнгөс сэтгэлийн мөн чанар болсон жараасыг бурхны лагшинд өөрийгөө биеийг бодож явж болно. За, тэгээ ямар бурхан бясалгаж байна? За, тэр ядан бурхныхаа яг өөрийн дүрд нь оч, өөрөө үргэлж тэр ядан бурхан болсон бодож бясалгах нь хамгийн чухал. За, энэ бол ядан миг бясалгах хоёр дахь ном юм байна. За, гурав дахь нь юм бэ гэхээр зэрэг өөрийн толгойн орой, тэргүүнийхээ орой дээр үргэлжид өөрийн язгуурын багшаа бодож бясалгаж яваарай гэсэн. За, дөрөвдүгээр нь юм бэ гэхээр зэрэг хоосон чанарыг үргэлжид бясалгаж яваарай гэж. Хоосон чанар. За, эцсийн тав дахь нь юм бэ гэхээр жилийн өвийн жая та буюу одоо хийсэн өмнөх бүх буян бүхнээ ирээдүйд хийх буян бүхнээ ирээдүйд хийх буян гэдэг нь маань ерөөл юм ба. Ерөөл. Энийг сайхан ерөөл тавьж байгаа хамаг амтан бурхан болох бол тухай гэж байгаа ч юм да. Энэ сайхан ирээдүйд хийж байгаа буян би өөрөө ч гэсэн бурхан бол хамаг амтныг ч бурхан болгож гэгээр үлэн үлдэе гэж байгаа. Эдгээр бүгд бол бүгд ерөөл юм ба. Тэгэхээр энэ бүх хийсэн буян бүхнээ жилийн өвийн жая тав гэдэг нь хийсэн буян бүхнээ хамаг амтныг төгс гэгээрхийн хутагт хүргэхэд харамгүй ариун сэтгэлээр зориулаарай гэж. Буйныг зориулах гэдэг маань тав дахь юм. За, тэгэхээр энэ Мелгогийн альцын таван гишүүнд Махамудра бол үнэхээр гайхамшигтай. Таван шат номонд багтсан юм гайхамшигтай ном байгаа. За, цаашлаа Жанчу Сэндэн Идэмла Лама Чагжа Чимбо Тов Жилан овийн молом тов гэж айлцсан баг. За, энийг одоо орчуулах юм бол Жанчу Сэндэн Идэмла. За, эхлээд бодийн сэтгэлийг ядан бурхныг бодож бясалдаг. Ламын лам багшийг одоо бодож бясалдаг. Чагжа Чимбо буюу Махамудрыг бясалдаг. Ингээд ичсэн хийсэн моён бүхнээ хамаг амтны тусын тулд зориулсан ерөөлийг маш хүчтэй. Энергийн сэтгэлээр ерөөлийг тавьж байгаарай гэж үнж айлцсан баг. Тэгэхээр энэ бол бүр хараангуулаад Жанчу Сэмдэн Идэмла Лама Чагжа Чимбо тов Жилан Уу молом тов гэж бүр гурван шат дотор багтаасан ийм гайхамштай Махамудрын ном байдаг. За, ингээд Милрав Богд айлцсан байна. Эхлээд хамаг амт нэгүс өнгөс сэтгэлийг үүсгэх нь хамгийн чухал гэсэн байгаа. Дараа нь өөрийн биеийг жараас бурханд бясалгаа гэсэн байна. За, жуга чигдэн сүмгийн өөрийн бясалгах ямар ч бурхан байсан болно гэж айлцсан байна. Тэргүүндээ язгуурын багшаа бод хоосон чанарыг үргэлж бясалга. Эцсийн тэр хоосон чанарыг бясалга гэдэг нь юу юм бэ гэхээр зэрэг ер нь Махамудрыг бясалгах гэсэн үг. Өөрийн сэтгэлийн үг язгуур хоосон. За, тийм учраас тэр өөрийн сэтгэлийн язгуур, за, гадна үзэгдэж байгаа юм уу сүсгэлийн үг язгуур, цаад мөн чанар бас хоосон эдгээр бүгдийг хоёул ингээд нэгтгэж сайн бясалгах хэрэгтэй. Эцэгтэн зориулах хийж хамаг амтныг бурхны хотод хүргэе гэж бодоход харин ч өөрөө бурхны хотод хүрнэ гэсэн байна. Язгуурын лам багшаас ван хүртэл багшийн гэрэл тайлаад өөр чингэлээ. Багш өөрөө гэрэл тайлаад өөр чингэлээ гэж мацсан батаараа. Бэрэн гарч ствиасан хайлтсан байна. Бэрэн гарч яс бол Мелбогийн нарийн гайхамшигтай дамжлагууд байд. Гамба боломын дамжлаг байгаа, Пагма Трупаламын дамжлаг, Асар Ариун. Эдгээр дамжлагууд бол ерөөсөө нэг ч тасраагүй мөн дээрээс нь дунд нь ямарваа нэгэн элдв бохор гажууд л ороогүй. Айдстад ихтэй ийм дамжлаг юм байна. Тэгээ учраас жоо жигдэн сүмгийн гинэ айлтсан эдгээр ном сургаалуу. За, мөн дээрээс нь
энэ аа ятур үндслийг энэ гайхамшигтай багш нарын дамжлагт гаа чүд гэдэг юм шиг бай гаа гэдэг нь ихэ зарлаг гэсэн. Тэгэхээр зарлаг гэдэг нь юм бэ гэхээр зэрэг энэ багш нарын айлтсан зарлагийг маш сайн сонсоо. Энэ багш нарын айлтсан зарлаг гэдэг нь эцэстээ хэнд хүрэх вэ гэхэд очир дор барханд хүрэх. Чүд гэдэг нь юм бэ гэхээр чи өөрийн сэтгэл төр зарлаг шууд дамжиж байгаа. Тэгэхээр гаа чүд гэдэг нь зарлагийн дамжлаг өөрийн сэтгэлд орж ирчихсэн. Тэгэхээр гарч итгүй яс гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр зэрэг тэр багшийн зарлагийг үргэлж санал байх юм бол таны уг язгуур сэтгэл очир дор бурхны гайхамштай тэр их билег ухаан нэрнэрэл нэгөөсөл хоосон чарыг олсон таньцэн мэдсэн гайхамштай өвдөс маха модрын өвдөс бүхэн таны сэтгэлд үргэлж орж ирж таны сэтгэлийг үргэлж гэгээр үүднэ гэрэлтүүлнэ гэсэн утгатай юм шүү. Наручнаа айлтсан та наручнаа бүгдийн айлтсан нам бий. Угорийн дөрвөн шалтгааны тухай айлтсан байгаа. За үүнд дотор юу гэж айлтсан байгаа? Анх тухайд үндэс язгуур хамаг амьтны түншин залгасан бурхтын шим буй гэж айлтсан байгаа. Хэрийгээр чон нохоо харцаг шонхор шувуунт ч гэсэн бурхан чанар буй. За үүнийг татаагаада гарбаа гэж нэрлэж байгаа. Амьтны бурханы хувь бий. Их баг байна уу гэсэн тийм ялгаа байх юм байна уу? Ялгаа байхгүй ганцхан амьтны биед нь өөрийн их баг гэсэн ялгаа л байна. Жишээлбэл начин шонхор ч юм уу эсвэл одоо янз бүрийн араасан болон чигүүртэн эдгээр амьтад өөрийнхөө үрдээ маш хайртай. Энерги нэгүсэл их байдаг. Тийм учраас үр төлөө гадны нөлөөнөөс хамгаалж өндөр хүртэл дарддаг шүү. За тэгээд дээрэс нь тэр үр төлөө зориулаад үр байшин хүртэл байж өгдөг. За тэгээд байгалийн нөлөө байна. Цаг агарын хүйтэн, халуун, салхи, шуурга юу гэдэг нь эдгээр. За мөн дээрэс нь эдгээр юмзрын гим алдаа зовлон зүтгүүр айц байна. За мөн бусдын хорлол байна. Анчин гөрөөчний хорлол эдгээр бүгдээс үр төлөө хүртэл хамгаалдаг шүү. Тэдгээр амт чигсэн нэмжин сэтгэл би юм аа. Үүнийг бурхны чанар гэж хэлж байгаа юм аа. Тэрнээс ингээд бодохоор зэрэг их усан хамаг амтнд бүхэл боломж болох тэр нэгүслийн сэтгэлийн чанар байж байгаа юм. Хайр энэрэл үүсгэхийн үед улам цааш нь алдалгүй цааш нь улам улам лавшруулан хүчтэй болох нь хамгийн чухал аа. Эдгээр багшийн айлтгал сургаалыг санах нь чухал байдгаа гэж. За энэ бол үндэс язгуур юм байна. Наручуна богдын альцсан дөрвөн шалтгаан хэмээх номын анхны шалтгаан. За хоёр дахь нь юм бэ гэхэд багшаас бодис сэтгэлийн сахилыг хүртээд түүнийг сахиад улам дээшинд арилжуулах хэрэгтэй. Эхлээ сахил авахд сайн багшийг олж авах нь чухал. Үүнд нэгдүгээрт нь багш, хоёрдугаарт нь тэр багш байна өөрөө сахилаа маш ариун асар ариунаар сахиж гоё юм. Ийм байх хэрэгтэй. Гуравдугаархан бусдад сахил өгөх боломжтой бод сэтгэлтэй байх гэсэн юм. Гурван зүйл маш чухал юм аа гэж ярьсан. Тэгвэл бод сэтгэлийн сахил маш хэрэггүй харьванаар өөрт орших тэр үндсэл нь бүрддэг юм аа гэж ярьсан. Тийм учраас за энэ дөрвөн шалтгааны хоёр дахь нь бол бод сэтгэлийн сахил юм шүү гэж ярьсан. Бод сэтгэлийг зөрүүлсэн. За гуравдугаархан юм бэ гэхээр гуравдугаар хөг шалтгаан нь бусдад амглан хүсэхээс эхэлж байгаа. Бусдад үргэж амглан хүсэж байх нь хамгийн чухал гэж айлцсан. Өөрөө сэтгэлдээ бяцхан галдвал батрлаа гэж бодно. Бодоход тэр нь хайр нэгүслээр дүүрэн бэлхэх хэрэгтэй. Тэр нь цааш цаашаа батарсаар бод сэтгэл болно. Тэр нь окторгүй сацуу олон амтны оршуугаар окторгүй сацуу бод сэтгэлээ түгэх хэрэгтэй. Тэр мэдчлэн түгээгээд амтан болгонд алагчааллгүй хүргэх нь чухал. Хэдийгээр баг гэлтгүй амтан туслая гэсэн санаа төрөх нь хамгийн чухал юм шүү. Түүнийг улам чангаруулах хэрэгтэй, бүр хүчтэй болгож бичлэх хэрэгтэй. Хэдийгээр яг одоо тэр мэд амтан туслах хүч надад хаанаас байх вэ гэж бодож магадгүй. Хэрвээ тэгж бодох юм бол эхлээд амтны надад үзүүлсэн
тус тусдын надад хүргэсэн тусыг өөрөө сайн сам. Их эцгийн ач энэрл гихмэд. Тэгээд тэр ачийг яг одоо хариулахсан гэсэн бодлыг төрүүл. Цаашлаад хамаг амтны тусыг би бүтээе гэж санах хэрэгтэй. Тэрчлэн санснаар сэтгэлд бодис сэтгэл бат төрөөд улам цаашаа үргэлжлэнэ. Энэ мэд үүссэн бодис сэтгэлээ бүү алдаарай. Учир нь бодит үүлийн үрээд хурааж дадуулсан буруу зуршил багцэг гэж байгаа. Муу авьяас бидэнд их байдаг тул түүний ерөндөг нь бодис сэтгэл л байдаг. Одоо энэ мэдчлэн гэж бодож гэж бодис сэтгэлийг маш сайн бичлүүлж байгаа. А энэ бодис сэтгэлийг бичлүүлж байхад сэтгэл өмнөхгүй байх нь хамгийн чухал аа гэж айлсан. За ингээд дөрөв дэх шалтгаан болоход юу юм бэ гэхээр дөрөв дэх шалтгаан нь энэ мэдчлэн бодис сэтгэлийг төрөөсдөө гайхалтай сайхан боди хутг буюу төгсгэлийн хутгийг олох нь дамжиггүй юм байна гэсэн үг. За ингээд цаашлал гамбо баламын дөрвөн лом дотор ерөнхийдөө ингээд сайн бодох юм бол энэ дөрвөн ломын хамгийн ихнийх нь надад байна. Хамгийн ихдээ лочос логочин жил авах буюу оюуныг номонд одуулахад адис сэтлэн хайлаа гэдэг нь юу гэж юм хэрэг дуудаж байгаа. Яг юу руу дуудаад байна гэхээр гэгэрэл рүү дуудаж байгаа. Багш нь шавийг дуудаж нааш нь өөртөө ойртолж байгаа маа. За хоёрдугаарх нь бол чөө ломдуу доборж инжил аа. За тэр номонд одуулсан байгаа тэр номыг харин гэгэрлийн зам мөрт олох адис сэтлэн хайлаа гэдэг нь юу хэлж байгаа гэхээр үнэхээр гэгэрлийн зам мөр гэж байна. Тэр зам мөр бол хуурмаггүй асар ариун юм аа. Үнэхээр таны нирваны хотод хүргэнэ гэсэн ийм гайхамшигтай зам мөр. За 3 дугаарх нь юу юм бэ гэхээр зэрэг лам төлва дойбор жинжил аа буюу одоо нөгөө гэтлхүүний зам мөрийг юмс үзэгдлийн цаад уг мөн чанарыг эндүүлгийн үзэгдэл хэмээ ухааруулахад адис сэтгэлэн хайрлаа. За энэний цаад утга нь юу юм бэ гэвэл маш түргэн мөр шүү гэж. Түргэн гэтлэхүйн мөр юм. Бид одоо удаан замаар явах уу, хол тойруу замаар явах уу, эсвэл түргэн замаар явах уу? Маш түргэн гэгээл түрх зам мөрөөр явах уу гэдэг нь энэ 3 дахь комбо боломын альцын 3 дахь шат ном юм байна. За 4 дахь шат ном байгаа. За 4 дахь шат ном нь болохоор зэрэг төлөв ашиш уу, чармар жинжил байна. За энэ юу гэсэн үг вэ гэхээр нөгөө эндүүлгийн үзэгдлийг их бэлэг бэлгүүнд уруулсан адис сэтлэн хайрлаач гэж багшаас хүсэж байгаа. Тэрний цаад уг язгуур нь юу хэлээд байна гэхээр тэр эзэн нь та өөрөө болно гэсэн үг. Эзэн нь би болно гэсэн үг. Тэгэхээр тэр эндүүлгийн үзэгдлийг үнэхээр бэлэг бэлгүүнд хувиргагч нь хэн бэ гэхээр энэ багшийг шүтсэн энэ гайхамшигтай номын овдис мөн таны өөрийн хичээнгүй зүтгэл мөн өвгүй чармайлт бэлсгал бодис сэтгэл хоосон чанарыг таньсан бэлэг ухааны хүчээр үнэхээр энэ тэр эндүүлгийн үзэгдэл чинь аяндаа их бэлэг бэлгүүн болж хуурна. За тэгвэл тэрний эзэн та юм тэрний үрийг нь хэн идэх юм бэ гэхэд та өөрөө идэх болж байгаа. За тийм учраас энэ гамба боломын ялцсан дөрвөн ном бол маш их товч тодорхой бас ойлгоход маш хялбар юм аа гэж альцсан байна. За тэгэхээр үүнд анханд нь дуудаж байгаа гэсэн ч лээ тий. Багш дуудаж байгаа. За тэр бод яаж дуудаж байгаа гэхээр бод сэтгэлээ дуудаж байгаа. За хоёр тон болохоор зам мөр гэдэг нь юу юм бэ гэхээр бэлэг ухаанаар хөдөлж байгаа, хөдөлж байгаа. Гэгэрлийн зам мөр лөө багш хөдөлж байгаа. Гуравдугаарх нь түргэн мөр гэдэг нь юу юм бэ гэхээр түргэн гэгэрэх зам мөр юм. Дөрөвдүгээрх нь эзэн болох уу? Тэр нь хий юм бэ гэхээр та өөрөө эзэн болоод хамаг амтныг харин араасаа бас төгс гэгэрлийн хутгийг дадуулж ойртуулж мөн гэгэрлийн замч болно. Төгс гэгэрсэн бурхны хутгийг таавалж нөгөө гэгэрүүгөө байгаа хамаг амтныг хүртэл та гэгэрлэх бурхан болж тэдгээрт гэгэрлийн зам мөрийг зааж өгнө шүү дээ гэсэн үг. Гэвч аажмаажмаар бод сэтгэл улам улам сайжирна.
За энэ бол бодиттой болдог. Анхандаа хэцүү, буйныг сайн хийх хэрэгтэй. Тэр нь ч их хугацаа шаардна. Шантидеогийн алдахдаа ямар нэг зүйлийн ихэнд бүтэхгүй мэт санагдах боловч нэг л бариад авах юм бол аажим маажимаар зорьсонтой хүрнэ. Бодис сэтгэл их төвчээр маш чухал юм аа гэж айлцсан байна. Үүнд бэлтгэл хэрэгтэй. Энэ нь яг л халуун ногоотой хоолыг идэх мэд. Гэвч амтлагч үгүй бол хоол амт муутай болно шүү дээ гэж айлцсан байна. Бэлтгэл сайн болохын тулд тойлбартай тогтвортой залхуу үгээр өдөр бүр сайн татвал. Туслын хураа бол далай болдог, дуусны хураа бол эрдэн болдог гэсэн байна. Эхнээсээ төгсгөл хүртэл бэлтгэл бүтээл бод сэтгэлийг баг багаар дадуулснаар улам сайжрах нь дамжиггүй. Хэрвээ эхлэхгүй бол ямар ч үрдэнд хүрэхгүй шүү дээ. Үрд өнгөч хүлээгээд хэрэггүй. Бод сэтгэл баг багаар аривцсаар улам сайн болно. Мелро богд айлцсан байна. Бэлэг бэлгүүн анхандаа бяцхан дөлмит ургадаг. Түүнийг улам сайн дадуулснаар бод сэтгэлээр дэм өгвөл улам сайн бадран ассан ассаар бэлгүүнийг ал болно хэмээ айлцсан байдаг. Замун түргэн гэтлэх мөр гэж байгаа. Түргэн гэтлэх мөр гэдгийн утга нь юм бэ? Гэвэл жишээлбэл гадамбын багш нар бусдад өөрийн бүх буян эд хогшлоо өгөх тоо. Бусдаас харин намайг дарамжлан буй бүгдийг бие биед нууцаар авсахгүй гэж ингэж бодож бислэхаарай хэмээ айлцсан байдаг. Гэвч Лари Дама, гэвч Лангри Дамбагийн айлцсан Ложин Цэгжитма гэж юм байгаа. Энэ оюун судлахын 8 мөршүлэг гэж. За энэ дотор л ингэж айлцсан. За өмнө бас дурдсан да. За ингэ Мелро Богд. Богдын намтарт гардаг шүү дээ. Мелим намтарт. Гэвч Закупа гэж одоо лам бол Мелро Богдын энэ хэрдэмд дотор хорсоод атархаад хор өгч хордуулж ингэж амьд нүрсэн байдаг. Эцэст нь гівш ирээд таныг их өвдлээ гэж сонссоо. Та дээд төвчний өвчтөр байдал өвчнөө над шилжүүлж өгөөч гэж ингэж тохуурхсан байгаа. Гэтэл мэл богд айлцсан байдаг. Би одоо энэ өвчнийг танд бол өвч чадахгүй. Эсвэл тэр хаалганд эсвэл нь харагдж байгаа твш байгаа. Твшэнд өөрийн өвчнөө шилжүүлж үзүүлээ гэсэн. За тэгээд шилжүүлсэн чинь үнэхээр хаалга чарх ягэд одоо зүгээр байсан хаалганы яс мод нь хугарчихсан гэж. За тэгээд тэр үедээ юу гэж айлсан байх хэрэгсэн. Би одоо өөрө бод сэтгэлийн бэлтгэлдэг хүн юм аа. Нэгсэн Мелро Богд хэлсэн ба. Тэр өвчнийг танд өгчих юм бол би бод сэтгэлээ алдна. Мон тарны самаяа тангаргач гэсэн алднаа. Би чамд шилжүүлэх юм бол утгагүй. Би өвчтэй ч гэсэн би танд одоо шилжүүлж чадахгүй гэсэн байна. Тэгсэн чинь нөгөө гэрч Закуг ба Мелро Богдыг дахин дахин басамжлаад өөрийн өөрийнхөө өвчнийг бусдад өгч чаддгүй юм яг журваа гэж байдаг ч юм уу да. Жохон дохоорхсан баг. За ингээд Мелроогаас та өвчнөө надад өгч хайрлаа гэж ингээд бэлдүүлчихсэн байна. Тэ Мелро Богд хэлсэн баг. За түрүүний хэлсэнтэй адилхан дээр хаалган шилжүүлсэн хаалга дуурайд ан цав гарсан. Эцэст нь гэвч надад тэгвэл энээсээ бүр багахан хэсгийг үзүүлээч гэж хэлсэн баг. За тэгсэн чинь Мелро Богд. За тэгвэл би чам бас то хумсны талаа нэг хийлэнэ. Маш өчүүхэн өвчнийг шилжүүлээ. Гээд ингээд бэлтгэлээрээ шилжүүлсэн. Тэгтэл гэвч Закуг бавар тэрий хатаж унсан баг. Ухаан алдаж балартаж унсан. За ингээд эргээд ухаан ороод үнэхээр бүхнийг ухаарат. Үнэхээр өөрийнхөө гимээ ухаарсан байгаа. Гэвч Закуг баа ингээд намжлаад би танд одоо маш их юм алдаа санаж явчихье. Одоо ингээд би танаас өөрийн үйлсэн бүхний гимээ намжлие. Надад одоо энэ бүх муу зүйлээ надад ингээд буцаагаад өгчхөө. Та үнэхээр зовлон бүхнийг одоо амьтантаа шилжүүлж чаддаг юм бол миний хийсэн алдаа хэмиг буцаагаад надад үүрүүлээч гэж хүссэн баг. Гэтэл Мелро Богд айлцсан.
Аа. Би ерөөл тавья. Ирээдүйд гэвч та муу заяанд унах үед намайг л санах хэрэгтэй шүү гэж альцсан баг. Би тусыг тэр цаг би чамд тусыг үзүүлье гэж ингэж их сайхан бошхойг альцсан байгаа. За тэгээд тэр бошхороо ч гэсэн гэвч цаггүй ба бас өршөөс түүх байгаа. За ингээд өнөөдөртөө ингээд энэ сайхан Мелравийн түүхийг өнөөдөр намаа ингээд төгсгөө гэж бодож байна. Та бүхэн энэ сайхан номыг сонссон. Гоинцэн дам байси. За ингээд гамбо ба ламын альцсан гэлхэн эрдний шимэг гамбо ба ламын дөрвөн ном гэж алдарсан. Дагба чууши гэж нэрлэдэг энэ хүн номыг сонсож байгаа та бүхэн. Энэ сайхан буйнараа төгсгөөгийн утгыг олох болтугай гэсэн ерөнхий тавья. Жанчо сэмчи юрэн бүжи мачи баанам чи жүрж чива нимба мэтбарьян гоно гондо бэлвори шоок. Бодин дэрдний сэтгэл төрөөгүй нэгэнд төрөх болтугай. Төрсөн нэгэнд нь нис дороо тэж улам дэш айрамжих болтугай. За гэлээ багшаа. Нэг асуулт байна багшаа. Таны саяны альцсан ном хэвлэгдсэн ном байгаа юу? Хэрвээ авч уншиж гэвэл хаанаас олж уншиж болох вэ? Монгол хэл дээр кирилл дээр хэвлэгдсэн ном бол одоохондоо байхгүй. Харин англи хэл дээр бол байгаа. Jewel Ornament of the Liberation нэртэй ном eBay дээр байна, Amazon дээр байгаа. Англи хэлээр бол энэ их цуцаа ном бие баг 330 ном байгаа. Аа тийм тэрийг бас үзчих болох юм шүү гэж хэлэх байна. Баярлалаа. Оо би таныг сайн уншаад тахна монгол хэл дээр шүү дээ уншаад тань гэж бодсон шүү дээ. За тэгээд энэ өнөөдрийн энэ Гамбоо ламын гэтлгүүн эрдний чимэг дөрвөн ном байна. Facebook дээр Махамудра групп дээр шеэрлэгдсэн шүү гэдгийг та бүхэн дэмжүүлье. Ном альцсан багштай гэлээлээ. Ном сонссон та бүхний буйн таган байсая. Багшийн буйн таган байсая.